Hi guys. За guys, өнөөдөр ямар бичлэг хийх вэ гэхээр энэ тоглоомыг өнөөдөр тоглож үзье гэж байгаа. Энэ тоглоом нь яадаг вэ гэхээр жижиг хүнийг алаад тэгээд ер нь бол хөгжих тоглоом байгаа. Том хүнээ алж болно л доо. Гэхдээ би одоо их хэлээ угаасаа анх удаа тоглож байгаа. Гэхдээ би энэний нэг англи YouTube-д бас бичлэг хийсэн юм байлээ. Тэрийг нь бол үзсэн. Монгол хэлний юм YouTube-д хийдэггүй юм байлээ. Гэхдээ яг уу цөөхөн тоглоом байхаа гэж хувьдаа боддیں۔ Англи YouTube-ийн бичлэгийг болохоор үзээрэй. Бас. Реклам юм байна. Реклам бас юм биш. Юу, тата дээр болохоор. Аа за. Окей, за. Юу? Чи Уху. Давгүй. Энэ шууд хэлж юм те. Үгүй. Жоохон багасдаг юм байна. Яа. Лакар. Мэдэхгүй мэдэхгүй яа ч юу. Юу юу. Юм хөл. Мэдэхгүй тэр нэг юм боглоо. Oh, damn. Oh, sweet магадгүй юм XP үзнэ. Тийм ч самай. Оо, энэ чи сайрч болохгүй шиг байсан тий. Тэгэхээр энэ үеэр нь бол алдаад хэрэггүй гэсэн. Гэхдээ яг л гай болчихлоо. Аа. Юу тоглож болчихсон байгаа. Тэгээ хөгжиж идэх яагаа нөө могод PS татсан байсан. Би бас татна гэж бодлоо. Татсан байсан би сая. Аа бол дагуу. Бол хэвтлээ дагуу яваад байгаа. Дагуу яваад байгаа шиг санагдаа тий. Тэгээд ээ guys. Жигийг шүү. Тор. Hey, Thor, look at this Thor. Шулам. Энэ болохоор амах шиг байна. Үгүй юм болов уу? Би сайн мэдэхгүй. Аа, арай орохгүй тий. За. Арай орохгүй тий. За, тэгтээ guys зүгээр хэдүүлээ. Иесус төрсөн байна. Зүгээр тэ. Эсвэл нэг тоо, эсвэл 10 дарах тоо. Тий. Guys. Guys. Гэж байна. Энэ бол 34 болж байна. Маш муу энэ бол. Маш муу. Аа! Оо, God, сэтлээсээ тоорыг алдслаа. Маа. Уучлаарай guys. Хэлье гэж бодоогүй шүү guys. Одоо муухай юм хэлчихлээ guys. Sorry guys. Хэлье гэж бодоогүй шүү guys. Sorry. Тэгээд ер нь бол хэд нар аймар хүчтэй юм шиг байна. Яагаад ч юм аймар хүчтэй юм шиг. Энэ минь бол тийм зэрэг байхгүй. Тийм юм. Тийм паркуртай угаасаа. Тийм guys. Бардаггүй байхгүй юу guys. Тэгдэг guys зүгээр дээ. Хэдүүлээ энэ гайг алаад хурд ашиглаж энэ гайг алаад цогцоод. За guys. За. Би сонсгоор алдсан. Нээ гөлөг. Гөлөг юм. Толноос. Ийм. Хөө. Шүү гэ. Багсаар татчих шүү. Okay. Yo, guys, guys, guys. Тэр нь бол аймар. Oh, guys. Easy life. Oh my God! Guys, guys. Oh my gosh, guys. The fuck is За гэлэнгээ одоо гэс гэж жоод хэвтлээ алцгаая. Энэ ч гэсэн алцгаая. За гэсэн юм байна. Гэхдээ явж байна. За ингээ яг бол алчих гэж үзэж байна. За guys. Зогсоож болт юм. Нэг олоод өгчүүл тэгцүүгээрээ тод болчих guys. Ингээ яг ингээ яг easy. Гуравт орж байна. Easy. Энэ жижигхэн хүмүүс харагдахгүй ч дээ. Guys. Би сая хараалсан бичлэгээрээ би бол хэлэхгүй шүү. Жоохон уурлаар хэлдэг. Хүмүүнд бол хэлэхгүй шүү. Үнэтэй хэлэхгүй шүү. За guys. За би одоо явж нэг юм хичээгээд танд дээр буцаад ирье зээ guys. Танд дээр юм гэс буцаад ирье. Би шууд тэгээ bye guys. За би part 2 надад болох юм гэсэн юм.